Орон сууц, амны орон сууц, аялал жуулчлалын бааз, Уулуурхайн кафенүүдэд хамгийн тохиромжтой эзэлхүүний бойлер болон агшин зуурт ус халаагч мөн сэргээгдэх эрчим хүчний халуун ус үйлдвэрлэх хамгийн сүүлийн үеийн heat pump буюу дулааны насосыг санал болгож байна. Энэхүү төхөөрөмж нь агаарын дулааныг ашиглаж хэрэгцээний халуун ус үйлдвэрлэдэг бөгөөд 300 литр усыг 65 градуст халааж хоногт ердөө 2 кВт цахилгаан зарцуулдаг эрчим хүчний асар их хэмнэлттэй шийдэл юм а. За, heat pump маань өөрөө агаарын дулааныг ашиглаад халуун ус үйлдвэрлэж байгаа. За, энгийн жишээгээр одоо 300, манай энд байгаа 300 литрийн heat pump байна. За, 300 литрийн бойлерыг өөр айлууд ашиглая гэж бодоход сардаа нэг 250-аас 300 мянган төгрөг гардаг бол одоо манай энэ heat pump маань одоо нэг айлдаа нэг 10 8-аас 10 мянган төгрөгийн цахилгааны зардал гарах жишээтэй. Энэхүү ус халаах төхөөрөмжийг Ultrasonic компани халуун усны тоног төхөөрөмж үйлдвэрлэлээр дэлхийд тэргүүлэгч холбооны бүгд найрамдах Герман улсаас импортлж 13 дахь жилдээ Монголдо нийлүүлж байна. Герман чанарын халуун усны төхөөрөмж худалдан авахыг хүсвэл байгаль дээлтэй ногоон технологи нэвтрүүлэгч Ultrasonic компанийн 45 38 92 70 тэг тэг 38 92 утсаар болон www.ultrasonic цэг mn хуудаснаас авна.